түвшинд ярьсан. Урьдчилсан ярилцлага хилцүүлгийн явцад үзэл баримтлал нь олон түвшинд яригдсан. Тухайлбал одоо манай бүлэг дээр ихэд боловсруулах явцад энэ талаар ярьж нэгдсэн ойлголтод хүрсэн байгаа. Гэхдээ хамгийн гол нь энэ талаар зөвхөн одоо уул тогтоогчд биш, иргэд маань бас зөв мэдээлэлтэй нэг ойлголттой болох нь их чухал юм байгаа. За түрүүн би хэлсэн, өнөөдөр бид нар хилцсгийн дэмжид их хурлын нэг дэмжвэл мэрэгжлийн байнгын хороодоор орно. Эргээд манай байнгын хороон дээр төвл нэгтгэгдээд санал хураалтууд батлах ажил явагдана гэдгийг дахиад хэлээ. Нэг зүйлийг тодруулж хэлээ. Хүмүүс дахин асуугаад байна. Нямбатар дарагч бас хариуллаа. Энэ хуйлууд батлагдаад маргааш нь метротой болчихгүй ээ, тийм ээ. Энэ хуйлууд батлагдаад маргааш нь 27,500 төгрөг хураагаад эхлэхгүй ээ. Энэ ойлгомжтой. Эндээс гарч байгаа шийдвэр гол нь хотод эрхийн өгч байгаа 0-27 хүртэл хэд байна уу, тэр бол хотын өөрснийх нь асуудал. Тийм ч учраас бид нэр энэ хуралтай холбоотой асуудлыг барьж гол нь эрх мэдлийн зохицуулт, эрх өгч байгаа зохицуултын асуудлуудын одоо хуралтай нь хамтарч шийдэж байгаа гэдэг утгаар тэгээд манай байнгын хорооны хуваарьт байдаг төвлөрлийг бууруулах бүсчилсэн хөгжил гих мэтчлэн чиг үүрэгтэй холбогдуулаад энд нэгтгэж явж байгаа шүү гэдгийг дахиад тодруулаад хэлчихэе. За ингээд санал хураа.